Правой рукой, правой рукой. Бэлэгшэн ирсэн ард түмэн өнөөдөр их орны минь нийслэлийн гад хоймор сайн сайхан бүхний бэлэгшэн бат сайхан урьдлаа. Тэхийн адаг бөгөрсөн хүн хөргөний дотор хархан суурьсан Монгол төвөртөн хүнрийн мөн төлөөдөг болсон ахын дүүс маань энэ цагаар нийслэлчүүд хавьдаг юм байна. Эдэндээ бүгдний чодон оролдоштой баяр хүргэн нийслэл Улаанбаатар хотод тавтай баярлыг хүсье гэж таа. Баяр хүргэе та бүхэндээ. Өдрийн намраганд сайн байцгаана уу манай Монгол ах дүү нар. Өнөөдөр Иркү хотод Орос гүрэнд их бүгд бүрээ том нэр наадам болж байна, алтан болж байна. Тэгээд үрээ артын камер ийм үг төсөв байна. Баяр далайшин гүнзгий бодолтой явхны болтовэ. Түрүүн нэр төлөвлөсөн эрхэм хүндэт зочид байгаа бүгдийг бас энэхүү зочдын өмнө гарч ирэхийг урьж байна. За, Улсын холбооны улсын Бурят улсын төлөөлөл Зонтуя Туяна Владимировна. Бүгд найрамдах улсын өөр Монголын өөр төрс орны Орос улсын хөшөөний төлөөлөл Хонэй. За, та бүхэн урагшаа гарч ирээрэй. Улсын холбооны улсын бүгд найрамдах улсын төлөөлөл Кадер Официалтэй. Оросын холбооны улсын бүгд найрамдах улсын төлөөлөл Диана Осомбаева. Бүгд найрамдах улсын чихэн бүхний монголчуудын төлөө хэрнээ. Оросын холбооны улсын Алтай бүгд найрамдах улсын төлөөлөл Жан Кохаев. Найрамдах улсын чихэн бүхний спортын төлөөлөл Нан цэцэг. Оросын холбооны улсын сайхан бүгд найрамдах улсын төлөөлөл Балабиева Зиана Филиппова. Бүгд студийн удирдагч, нийслэлийн засаг даргын орлогчдаа анхмаа. Одоо микрофоныг өмнө бүгд харин талаар улсын өрөө Монголын өр төнс орны орд ус отох шүүний төлөөлөл хомой өгөх хэмээн үрж байна. Монгол сүйд үлгэрийн эхэн хаалан дурдсан бол хуулийн их баяр байна. Би энэ удаагийн хуулийн үлгэрийн эхэн хаалны хурдан юбацгаа явуулдаг. Ага это хууль. Одоо Улсын хурлын бүгдээр Тува улсын төлөөлөл Калдерон Бишэлтэй таны микрофон өгье. Одоо Улсын хурлын улсын бүгд харин төлөөлөл төлөөлөл Яна Босонжаева